Жаа байж нөх хүн ирж уулзна гэсэн юм да одоо. Яач вэ? Орч. Өө, за ор ор. За сайн байна. Сайн байна уу? За ямар хэрэгээр явж байгаа вэ? Нөгөө нэг зарын дагуу л ажилд орох. Аа, зөв нөгөө ажилд орно гэсэн залуу юу те. За, манад бол одоо юу байна? Энэ манай байгууллагын маркетингийн менежментийн одоо ажлын залуу хүн бол одоо хийхэд бол маш хөнгөн гэж би бодож байгаа. Маркетинг менежер үү? Аа, маркетинг менежер чи би одоо сурч төгсөж байгаагүй. Яг тийм наацх мэдлэг байна. Тийм байна уу? За, тэгвэл ямар хэцүү вэ? За, залуу хүн жоох эвгүй юм да. За, яаха. Гой өөр мэрэгч сонгоцсон байж болно. Юу, ops менежер. Офс менежер үү? Тэгээ ерөнхийдөө энэ одоо энэ байгууллагын одоо тий бүх юмыг сайхан хариуцаад. Аа, офс менежер. Аа, наа ажиллаж яриас тоо чадахгүй. Чадахгүй. Өстө мэдгүй шүү. За тэгвэл манад одоо сүүлийн үлдсэн ганц орон тоолдоо нөгөө жолооч л. Би ч одоо 23 настай. Тэгээд жолооны өмнөх. Тэгээд машин барьсан. Жолоо ирч. Хайш юм би. Тэгээд за тэгвэл юу явуулчих энэ манай энэ офсын манаач уу заяа харуул маруул security security. Үгүй та одоо намайг хараад хин надаас одоо яах вэ? Аа чи тэгээд одоо ямар яах гэж манай энэ офсын босоор алгас чи яг яах гэж орж ирсэн? Юу л та юу л да хаа. Би ер нь бол За хурдл хурдл хурдл. Шүд хэл яа юу болох юм яахмаар юм. захирлын оронтой байгаа юм болоо л гэж. Хэрвээ танд манай TB Top-ийн бичлэгүүд таалагддаг бол та бүхэн маань лайк, шеэрээ харамгүй хайрлаарай. Баярлалаа.